Мэргэжлийн дарга. Эмэгтэй хүн авахаа л больё. Мэргэжлийн дарга чинь тэгэхээр юу юм? Уул сугамандан энэ л зөв. Бараг сумын дарга юм. Ёстой дарга минь. Эмэгтэй хүн гэдэг чинь эмэгтэй л хүн юм шүү дээ. Үгүй, ялангуяа жирэмсэн болоход нь 90 хоногийн цалин төлнө гэж. А юугаа хуцаад байгаа. Жирэмсэн болсон 90 хоногийн цалинаар татгалзана. Декретний юм байх юм. 50 мянга болсон. Декрет чи өөр. Үгүй, декрет чи өөр шүү дээ. Өөр шүү дээ. Тэгээ би бараг хоёр хүүхэд төрүүлсэн юм шиг. Яа, юу харчаад байгаа. Тэрийг айлчилж байгаа чинь зүгээр уламсаа айлчилсан. За за, яах вэ? 7 сарын чинь гол дүр шүү дээ. Жамт чинь сайн яах вэ? Тийм. Одоо нэг айлчилсан юм чинь. Ямар юм бэ? Чихэн айлчилсан. Аа, би ямар гэдэг. Эм нь эрийхэн дагаж явдаг чинь уул шугамандан ямар нийгмийн ёс гэж би та нараас асууж байна. Ямар ч л гэсэн би нөхөр дээрээ очино. Дарга, ээж би муу байна. Манай эхнэр амарчих гээд байна. Дарга, чөлөө өгөөч. Чөлөө өгөөч. Ямар хэцүү юм. Энэ гэхдээ яагаад байгаа юм бэ? Ямар ч л гэсэн нөхөр дээрээ очино. Эндээс гарахгүй. Юу гэнэ? Чөлөө аль ээ. Би явна. Дуртай зүгтээ яв. Дарга, манай эхнэр амарч холоо дэмж амралт авах гэж бичиж амралт авахын эсрэг кино хоёр шиг. Энэ 7 хоногт гişүүд хөдөлмөр өдрийнхөө хөлсийг авна. Энэ үеийн кино ерөнхийдөө Тэгээд дэлгүүр хаалттай байх уу? Тийм шүү дээ. Шалбалавсан юм. Нийгмийн биш айгуу сортолцсон, ажил хөдөлмөрийг айгуу сортолцсон. Тэгээ тэрийг бараг явж Тэр хуультай амралтаа аваад тэр үед нэг юм тийм ажил ингээд төлөвлөгөө биелүүлнэ ингээд эндээ улайрцсан энэ дараа тэгэл нөгөө нэг 1 3 яма хэвтнэ, цаана нь 9 3 байна гэдэг чинь юм шиг. Бас л чөлөө. Хоолоо идэж. Энэ эхнэр нь яг юм уу? Энийг ч хүү чи явах гээд. Нэг бол чөлөө. Эсвэл хоол гээд эдээ нэмэгтэй чөөтөө. Хоолгүй болгоомж болж шээ. Танд. Хүүе, энэ чинь бараг Элвис Пресли шиг үстэй залуу хүүхэн шүү. Цогтой байтугай галтай ч төрч үнс болоод ч зогсохгүй. Олонний өдий төдий хөрөнгийг шатаачихна гэж. <laughs> Харин олон хүүхэд төрнө гэдэг чинь маань хэрэгтэй юм шүү аав. Тийм ээ, тийм. Хүн төрвөл хүнс нэмэгдэнэ гэж үг байдаг шүү дээ. Өөрчлөгддөггүй юм шиг. Хөдөлмөр өдрийн хөлс ч гэсэн ахидаггүй. Оо, аав хүү хоёр байсан биш тий. Та эмэгтэйчүүд эрэгтэйчүүд Солонгос драма шиг гэж мэднэ үстэй. Тэгтээ аав ээжүүд нэг шолохуйс харагддаг. Энэ яг тэр үеийн сайхан залуу мөн үү? За за. За, ямар ч гэсэн авахгүй. Аа, эхнэрээ ажилд оруулах гээд тэгсэн чинь эмэгтэй хүн ажилд авахгүй гээд. Оо. Аа. Нэг бол нөхөр дагаа талийчихна. Нэг бол жирэмсэн болоод явчих юм гэж. Оо, бүр суучихсан юм биш үү тий? Суух гээд. Аа, суух гээд байгаа юм бэ. Тэгээд эхнэрээ Мад уламсарна уу? Би нэг хаалтайгаа ярьсан уу? Body is tea юм шүү. Эмэгтэй хүн маш нэгдлийн ажлыг нураахгүй. Зүгээр тийм. Суух гэж байгаа хүүхэн гэж хэлсэн үү? Суух гэж байгаа хүүхэн гэж хэлсэн. Тэгээд яах вэ? Ясаа би бүр өөрөө мэдэхээ болчиход байна. Манай аав яг л нэг булахаар чулуу гэсэн үг. Чулуу болж амархан л даа. Харин зүтгэсэн зөрүүд хөнөөн хамгийн хэцүү. Төмөр. Над нэг арга байна. Ямар? Ийм арга. Үгүй ч болох уу даа. Болно, боллгүй яах. Болно, болно яах. Тэр арга ямар амар тийм. Харин тийм. Ерөөсөө яг ингэж зүгээр л надад арга байна. Чихэндээ зүгээр надад итэг. Тэр терапи хэрэгтэй болов. Аймар их юм Харин чинь зүгээр. Үгүй, энэ яг мөсчин мөн үү яг шууд. Дарж байгаад аваа ажиллаа. Тэгээ их усыг юм ингэж би үсээ тариулж бас юм. Сургуулийн эхнээс нь хий. А тэг. Энэ яг манай эмээгийн үсний засалт нь нанч түр. Сайн байна уу? Эмээ sorry. Сайн байна уу? Намайг танай нэгдэлд зоотехникээр явуулсан юм. Энэ бүр найз залуугаасаа илүү бэрхүү болоод тахлаа доо. Тийм бэ. Уул шугамандан манай нэгдэлд зоотехникчээр ажиллах юм биз? Гэтэ хүзүү мүзүү нарийнхан биш, нэг юм бас нэг сайн сайхан шингээгээд биш. Ингэж ирмэн. Эрэгтэйчүүдтэй бол За хөө, найзаа. Зун над маань ноцолдох уу? Гэнэ. Ноцолдох уу? Зун над маань ноцолдох уу? Өөр юу байж болох вэ? Эндээс сэтгэл нийлэх нэг юм олж аваад сууршсанаа. Зөв. Ёстой зөв. Ингэхээр аав ингэнэ. Уул шугаманд Үгүй ямар адилхан болчихвоо. Ялчгүй аав хоёр шүү. Ингэж хэлбэл өгдөг аавна л даа. Ой. Ай. Намхан бондгор залуу юм шүү энэ чи бараг. Зоо техник чи яг ямар юм? За сайн байна уу? Сайн байна уу? Гэтэ илүү Ажил гэдэг чинь тун ихтэй. Мал Эр хүн тэгэхэд тусмаа сайн. Та нарыг эмэгтэй хүн дургүй гээд намайг явуулсан юм. Бид дээр улс хоорондоо ярихад Зоопарк гэдэг үгнээс гаралтай юм. Эмэгтэйчүүдээ гэдэг чинь мөн ч ярьшигтай улс шүү дээ. Тийм ч байх аа. Эмэгтэйчүүд чинь мөн ч эрсдэлтэй улс. Манай хөгшин шиг болж бүр давхар ярьшигтай да. Чи үзнэ. Дуламсүрэн хүний нэртэй хөвгөө. Харин ээ. Тийм. Сэргэлэн тийм. Би хүний ганц үе юм гинлээ. Тэгээд намайг ингэхээр жимнэр өгсөн юм. Тийм ч ёсоос байдаг. Мөргөлдөх юм биш үү? Чадлаар ч явах үед. Аа, нөгөө нэг чи ямар өвлөө биш бэлдэж байгаа юм. За хүмүүн сайн ажиллана даа. Аа хөгшээвээ эмээ ухална гэж байсан. Болоогүй 30 минут дутуу байна. Йой. Хоол идэх болсон уу? Цаг 20 минут дутуу. Тэгээ чи минь одоо уул шугамандаа яах гэж ирсэн билээ? Би хотоос хүүхэд ирж гээд дуулаад л муу хүүгэн асуух гэж ирсэн юм. Хүн чирээ юу? Тийм ээ. Шав хийсэн хөө байна. Эмнэлгийн дээд сургуулийн оюутан Жамцын Төмөр гэж хөөрхөн бор хүү байгаа. Таних уу? Танина. Дахиад өгөөгүй биз? Үгүй. Найсар. Найз залуу нь хүн эмнэлэг юм чи найз охин мал чинь эхнэр авах санаатай юм. Би одоохон ирж эми чинь өгнө шүү, чи битгий алга болчихоорой. За мэдлээ хөгшин би тэсэн ядан хүлээе. Бас жээлчих нөрээ. Хэцүү юм. Тэсэн Чи ядан өвгөн болсон хойноо чавганцынхаа үгэнд сайн орж байгаарай. Это хүмүүний эхнэр авахудаа манай энэ шиг олон хүүтэй юм л битгий аваарай. Ямар бэлэр авах вэ? Эдээ мэд. Тэр нээрээ юу гэж хэлж авч суусан болоо. Ажил гэж согссоор юм. Нэг хэлбэр. Нэг мэд халууцаад унчих юм шүү. Олон жил болчихоор энэ Дараагаас төлөвлөгөө гүйцэн харин бидэнд бетон дутагдаад байна. Сайн байна. Их сайн байна. Чи маргааш юу яана? Энэ намар заалзах хүнийнүүдээ ялгаад энэ зоо техникчид үзүүлнэ Энэ шүү. үеийн хүмүүсийн бүх үснүүдийн буржгар байсан маань шин. Аа! Өөрөө яваад очно. Энэ бас мөчөө өгөхгүй. Хүмүүн гэр бүлийн талаар юу билээ? Гэтэ ингээд энэ үед бас Эхнэргүй. юу юм уу? Эндээс сэтгэл нийлэх юм олж аваад бүдүүлэг өшөөс юм уу? суурьших санаатай. Бүдүүлэг гэж бодсон. Олж аваад гин шүү. Нэг юм олж аваад. Бараг олчихож байгаа юм биш үү? Би олдоод хуу. Би олдоод орхи. Энэ үед гэхдээ аймар их замбраагүй тамирч байсан юм. Замбраагүй юм би бэлээ. Хонос. Одоо 3 дахь юу хийгээд Ноос ноттой хэмжиж байгаа. Тэгэхээр яах юм? Ноос уртыг хэмжиж яах. Тэр их ноос хөдлөх юм. Тийм ноосны гарц сайн байх юм бол тэр маань нь бол эрүүл юм шүү дээ. Одоо шүүх хэмжээ. Шүүх хэмжээ наснаас өвчлөн өвчлөн. Тарга хоёр хэмжээ. Сүүний гарц марц юм шиг. Тэгээд юу вэ? Чи заа чи. Өөрөө эзэн үзэж үзээд байгаа. Үд чинь нэгдээсээ нэг Тэгэхээр надад энэ түүх ямар таалагдсан юм. Ингээд нэг юм уурсан. Болоогүй. Яар. Энэ одоо энэ дотор бас өөр Сайн ажил хийвэл би нэг юм ажил хийдэггүй юм бол хий дэмий хүүхнээ өгөөд алдчихна гэсэн үг шүү дээ. Ингэхлээр уул шугамандаа харж байж Тийм болно. уул байдаг тийм. Тий. Офицер зүгэлээ. 1910. Яг нэг юм нүү энэ шинэ жилийн ийм хэсэг гардаг болохоор би шинэ жилээр үздэг юм байна л даа. Аа, энэ шинэ жилийн үеийн юм биш үү те? Юу Одоо аймар юм. Модны худалдаа гэнэ үү? Юу вэ хаа? Сүүлд модны наад худалдаа гэж. Энэ жилийн мэндийг хүргэе. Танд ч бас Баярлалаа. Энэ жил наадам ноцолдох уу? Ноцолдноо. А энэ нөгөө нэг Таныг мөн олон асуух юм даа. Би ч бас санаа байна. Дулмаа бол Нэг бүр муу суйлдаг ухаантай юм. 15 насаараа дүү юм уу? Аа. Энэ тэгэхдээ яг хөөрхөн юу юм? Постэр. Энд хүүхнүүд олон байна уу? Хүүхнүүд олон байна уу гэж. Манай хүн чинь нэг юм олж. Тэгвэл хоёул оръё. Үгүй би жаахан харнаа. Би жаахан харна. Ямар гоё болсон юм бэ? Би ийм болох гээд ургуулаад авсан юм байсан. Тэг чи энийг яаж угаадаг гэсэн юм ингэж буржилгаж муржилгаа тий. Хэвлэнгийн усаар угаад. Аа. Танд бас. Үсээ чи хэвлэнгийн усаар угааж. Наа чинь туулын ус шүү дээ. Тийм бага арай ширэлтэй байсан гэж. Аа та аймар хөөрхөн. Аа. Тэвсрэн зоотехник хөөрхөн залуу. Ваа! Тэр хүний намгүй шавь. Хөөрхөн залуу шүү. Аваад суучихмаар. Хайр сэтгэлдээ сун шүү дээ. Бас тэгээд хүч чадалтай түүгээрээ тэр үеэрээд хүнийг дарлах гээд. Тэгээ 20 настай аймар хирсүү бодолтой байсан юм. Ядахтай тийвэрсэн ч хэвэгчч гээд. Угаасаа амар эрт суудаг байсан юм шүү. Тэгээ чи юунд эдэртээ сууна гэж ярьдаг юм? Чи бид хоёр зөөнгөрчөөд ингээд байж болохгүй байсан баг. Зоотехникчтэй суух хэрэгүү. Шил жил байж болно доо. Одоо Ялангуяа ийм хүн хоршин суух. Iconic гэсэн байсан. Насан туршийнхаа хайныг бүр нарийн шилэх ёстой байгаа юм дээ. Охидуудаа. Тэр хувьд бол Ер нь бол нарийн шил. Арай гэж олдсон хатуу ааруул амттай байдаг. Би чиний хатуу харуул гэж болох. Намайг үнэхээр уучлаарай. Энэ гэхдээ хэн ийм хулганыг зурваа те. Бас айхтар бол энэ хулган жил гарч ирсэн юм шүү. Гэхдээ би бол хэзээ ч яг үүндээ бол ийм өстэй залуу юм. Энэ үед ч одоо ингээд мод бүгд ийм өстэй болж байна. Чамд өөр ямар сонголт байгаа. Гэхдээ эдрийн үс бүр гоё шүү дээ. Эдрийг харахын үсийг хараа. Одоо эдэр орж ирээ. Аа, энэ чинь гэхдээ угаасаа бас энэ чинь гэхдээ бас өндөр хүүхэн байна те. Харин тийм байгаа. Тийм ээ. Эсвэл мань хүн намхан. Тэгэхээр ер нь өндөр хүүхэн байсан байна. Тийм ээ, өндөр хүүхэн байж ич угаасаа дэрхүү харагдаж байгаа юм шүү дээ. Би болвол те бас дулуун суран байж болохоор юм байна. Энэ гэхдээ энэ заалны гоёл чимэглэл үнэхээр тоглож байна. Дулмаа харвуух. Энэ идрээ юу? Эдэр. Нөө хатуу харуул. Харуул гэдэг байгаа залуу да. Ой. Аа. K-pop стил юм уу? Тийм гоё гоё ус. Тийм гараараа илтэл. А илтэл. Ой. Аа. Тэр юм уу энэ? Тийм шүү дээ. Хөөрхөн залуу байна. Тэгээ 22 тэй бас амар. Би бол идрээ юу? Эсвэл энэ хэн Дулуун сүрнэ гэх юм бол би бол дулуун Чи Дулмааг дуудаж өгөөч. Дулмаа ерөөсөө юу алгаа? Сэхэ алга. Завгүй. Хөөрхөн залуутай бүжиглээ сэхэ алга. Идэр чамтай уулзах гэнэ. Ой. Дулмаа. Чамтай ярих яриа байна. Чи тэр хар нялхаас аваад бие биенээ сайн мэднэ. Би чамайг. Битгий худлаа хий. Би чамайг өлгийтэй байхдаа таньдаггүй л байсан шүү дээ. Үнэн л ярьж штэ. Угаасаа яг амьдралын чухал юм ярих гэж байна шүү дээ. Зэрэгцээ орон дээр л байсан. Тэгсэн ч танимааргүй. Над сэтгэлтэй юу? Тийм ээ. Тийм ч гэж дээ. Тийм л болъё л даа. Тэгвэл хоёулаа нийлж. Тийм л болъё л даа. Амьдрал албая. Аа, хоёулаа ийм юм сурах хэрэгтэй юм. Охидууд юм эндээс амар сурах. Бодох хэрэгтэй. Чиглэж байгаа юм хэрэгтэй юм. 2 3 жилийн хэрэг биш. Энэ бас амар. Хорвоогийн жаргал зовлон хамт эдлэх амьдралын чухал асуудал. Үнэ. Уучлаарай. шүү. Girl. Бүжиглэх үү. Аа, дулуун сур ерөөсөө бүүж байгаа үгүй байж тээ. Энд амар зэвүүн ба хоржоонтой байгаа шүү дээ дунд. Бүжиглэх. Аа, ерөөс орж ирсэн л дээ. Хүүхэн шуухан нь булааж аваад шүү дээ. За эдгээр орж бүжиглэх. Оо Аа, дуулаа. Шатар тоглож байсан бол тэнд дуулаад эхэлсэн шүү дээ. Өмнө гэрлэх болоогүй л байна уу даа? Тэр үедээ. Би мэддэгсэн болж өнөөдөр ч гэсэн гэрлэчмээр л байна. Үнэн шүү дээ. Тийм Сонин хэрэг үү. байна даа. Мэддэгсэн бол Би чиний гэрлэхийг хэн мэдэх хэрэг болж байна вэ? Үгүй одоо эхнэр болох тэр хүн маань л мэддэг хэрэг байх та. Хүлээцтэй залуу байгаа. За хүмүүн харж байж болно. Суугаагүй байж эрхэнд нь орчих болж суусан хойноо энэ дээр чинь гарч суугаад гагнагдчихна гэсэн үг дээ. Ямцаа. Аа хөгшин Чи чинь бүр үнэгний нүд залгичихсан шиг унтахаа бүр мартаа юу дээ. Харих л гэж байлаа. Юм гялалсан. Хүчтэй шуурга болно гэж араажуугаар зарлж байна. Тэгнэ тэр. Энэ тэнгэр ойрдоо нэг л биш байсан. Би юм уу чинь бэлдээ. За өнөө шөнөдөө хөдөл тижэл баатаас хөрөв тэр. Тижэл татах ажил хий. Одоо тижэл. Бэржээ. Ой. Чи хоньны 7 дугаар суурь дээр өвс татах ажил Эдэр. Чи үхэр бариад хариуц. За мэдээ. Дуламсүрээ. Чи адуун дээр ач таа. Би өөрөө сувай хоньны 2 дугаар баригад руу явлаа. За. Амаа энэ бог. Мал одоо хойно ямар хоёр. Дамаа энэ. Дамаа энэ тэр гэж хичнээн одоо Яг долоон сарын эмэгтэй гэж мэдэхгүй байгаа юм шууд адууны бариад руу оруулж байгаа байхгүй хамгийн хэцүү рүү. Одоо тэрийгээ дийлдэг байгаа маань уу? Тэгээ шуурганд одоо байгаа адууг чинь яаж яах юм бэ? Тайлж байх юм. Буян нэгдийнхэн хэдэн өдрийн хүчтэй шуургыг сайн давж нэг ч малын гарзгүй өнгөрүүлжээ. Харин Доржгой хацраа дуламсран хөлийнхөө хурууг нялимгүй хөлдөөсөн гэнэ лээ. Яана бүр ажлынхаа төлөө хуруугаа хөлдөөгөөд төлөө. Манай улсын түрүү шуургыг бол төсөөлж байгаа. Бүр яг ингээ нэг алхмын цаадах газар бол харагдахгүй. Нэг хуруу үнэхээр л ямаг хэвтвэ. Болсон байж тээ. Өөрийн амьд ажлынхаа төлөө хийсэн хуруу байна. Ажлынхаа төлөө нэг хурууг хөлдөөж байна. Гэтэл бид нар яаж байна? Дуламсрангийн чин снайперын талаар гарсан намаа. Илүү цаг суухгүй. Нөгөө чөтгөр юу болсон бэ? Юун чөтгөр билээ? Дуламсранг чөтгөрлөх. Аа. За байзуу. Яаж Дуламсранг чөтгөрлөх гэдэг юм? Зоотехникч маань гэр бүлийн талаар ямар шүү байна? Номхоо номхон ёстой нэг дөлгөөхөн амьтан. Би бүр тэмдэглээд байгаа юм. Одоо тэгэж болохгүй шүү. Энэ тэндээс нэг юм олж аваад түүнийгээ дагаад талийчихвал чи бид хоёр ердөө тэмдэглэлийн дэвтэртэй л үлдэнэ гэсэн үг шүү. Хорооноос бараг дараагаад өгчдөг. Ямар хүүхэн авч өгье дөө бай. Нөгөө саалчин Дулмаа ямар вэ? Боддог л хэрэг. Итрийг яах вэ? Итрийг үү? Итрийг би аргалнаа. Үгүй тийм тий. Яг муухай байгаад Итэр Дулмаа хоёрыг ингээд хар багаас үргэснийг мэддэг. Бүгдээрээ суухыг мэддэг хэрнээ тий. А хотоос нэг залуу ирээл ирээсээ. Доромжлуулж чадахгүй юм шүү. Хэн чамайг доромжилсан юм? Чи. Дулмаа надад сэтгэлтэй гэсэн. Гэтэл чи Сэтгэлтэй гэдэг чинь суuna гэсэн үг ш. Тийм ээ. Тэр хоёрын чинь хооронд өртөө Юу вэ? Энийхээ хажуудад яриад байгаа юм уу? Бидний дэмий юм. Ичтгэн би. Жамцгоо надад бүгдийг нь хэлсэн. Хэвцэн байдаг наас Гэтэ ингээд хар даа ингээд миний хажууд жишээлбэл ингээд тэ нэг хоёр залуу надад хайртай гэсэн энэ яриад байвал би өөр байдалд орно яг. Гэтэ манай Дулмаа инээсэн зогсоо. Тэгээд жомцоо тэ. Миний төлөө хоёр алц гэж байгаа шиг. Гэтэ Жамцгой нь эдрийг би аргалнаа гэдээсэн чинь очсноо тий. Дулмаа Дулам сүрэнтэй сууна гэж очиж хэлсэн юм уу айш. Аргалалтан дээр байдаг нас тэ. Чи өөр хүү чи эртхэн өөр хүүхэн ол гэсэн юм айш. Надад бас өөр тэрхүү нэг бүгдийг нь хэлсэн. Зоотехникчээ даргын зочие. Та тэрэг урьсан шүү дээ. Амар плеер Тийм юм. За юу. Дулмаа is bad bitch. Учир зүгөө хоёр зал хэлдэг. Дулмаа тийм Дулмаа is very very red flag. Улаан өнгөтэй зүйлээ red flag. Гэтэ чи бодоод үз дээ. Энийг би яг энэтэй амьдрал жаргах юм байна. Эмэгтэйчүүдтэй хамт явхад сайхан юм. Эрэгтэйчүүдэд яаж байх вэ? Тийм биз дээ. Маягаар хүүхэн бүгдтэй хамт явдаг болохоор мэдэхгүй юм да. Идрээ гэхдээ ямар новшийн залуу юу бас. Яагаад ч хүсдэг хүү. Чи болохгүй бол энэ хүн гэдэг юм шүү. Үгүй шүү дээ энэ хоёр найз юм чинь. Аа найзууд юм уу? Тэгээ юу амар сүрхий харалцдаг юм тэгээ. Одоо Дуламсран чамайг хүн гэж тоохгүй байх шүү дээ. Яна харин тий. Антаг. Гайгүй дээ. Чүлэнзний мод шиг чирийсэн. Чамайг дээ. Үүнийг зүгээр өнгөрөөхгүй. Эвлийн үрийн хурлаар авч хэлцэн. Бүр хосуудын эргийг эвлийн үргээс Гэтэ авч хэлцэхэд аймар сонин асуудал байгаа шүү дээ. Ерөөсөө суугаагүй хүмүүсийн Тэр тайхан шиг ярина шүү. Сэтгэлийн асуудал илүүгээр авч хэлцэх юм. Дулмаа чинь нөгөө төлөө баригадын ахлагч Идэртэй суух гэж байгаа юм биш үү? За яах вэ? Залуу хүүхэдтэй байгаа хүн өөр нэг бүсгүй олоод сууж байгаа шүү дээ. Уухай. Янаг амраг гэдэг чинь тийм 8-1 өгчин мол шиг болсон. Үнэ. Донж та хоёр ер нь юу хийх гэж байгаа вэ? Тийм үү. Долгор минь дээ. Дулам сүрэнг алдчих юм бол манайх ийм зоотехникчийг дахиад олоход байдаг те. Англиар нийт нэгдлийн тусын тулд хийж байгаа ажил шүү дээ. Тэгээ энэ хүнийг ингээд энэ нэгдэлдээ тогтоохын тулд эхнэр авч өгөх гээд тийм шүү дээ. Хүн чинь тэгэл хайр сэтгэлийнхээ төлөө шүү дээ. Яагаад царайгаа барайлгаад Угаасаа бараахгүй яг тийм хайртай хүүхнийг аваа суух гээд байна шүү дээ. Нэг хүүхэнтэй суух гэж байсан. Одоо болж байх шүү. Суух гэж байгаад битгий хэл. Сууж. Сууж байгаа салахыг аяыг тэрэх. Одоо тий үдийн нас ингэж л хэлэх байх тий. Аймар муухай шүү дээ тий. Олон жил харж явсан тий. Зүгээр хүмүүн ууч. Гэж л бодож байгаа. Ариг гэхдээ яг ингэж амиа л байна. Эрэг хүн. Ээ. Хоёр жижигхэн юм сууж байгаа зү. Зончиг болдог гэдэг юм шүү ерөөсөө. Зоо техникч маань хэд хүрч байгаа жоохон эсрэг л байна. Ёстой л нэг гэрэлдэг настай. Тийм биз Тамин. 25 бол Алив хүүхэн та хоёр залуу улс байна сайхан дуулуулаач. Тэг тэг тэг. Энэ хоёрын хоолой ямар сайхан нийлэх бол аа? Эндээс тэр нэг юм аймар юм биеийн хилэн харагдаж шууд дээрээс солилцсон. Дулмаач гэсэн дээ. Энэ нэгдлээсээ нэг хань олж яваад Яана тэр Ичиж мичиж. Дулмаа бүр ичээсээ би бараг сууч тэ нууч гэж. Эдрийг яана. Хоёр нэг гарахгүй. Идрээ идрээ алдав Яагаад жаахан суухгүй? Дулмаа суу суу суу. Зүгээр зүгээр. Жаахан суу даа хүү. Урьсанд баярлалаа. Одоо явъя. Ичээд явчих уу? Алив Дуламсүрэн хүмүүс чи төхөөлж өгөөч. Аймар сонин юу сонин Хоёр хүүхэд нь хамт явцгаа. Сартай саруулхан шөнө залуу улсууд хамт явах шиг сайхан юм. Дулмаа яг үнэндээ дотроо идрээгээ Хоёулаа яваа, хоёулаа яв. Тийм ээ, цуг явцгаа хүүхэд. Цуг яв. Харин тий яг ингээд яг шахсан чинь бас байж байгаарай. Би бодож ин гэж шүү. Та хоёр чинь одоо болсон сүүний бяцлал идчихсэн юм шиг яргалаа юм. За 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 бухимдах хэрэггүй. Хоёулаа явсан хоёр учир гэгчил гайгүй. Сэжүүрийг гаргаад өгсөн хойно уяан тайлагдана. Сэжүүрийг чинь би л гаргаж өгсөн байх аа. Сэжүүрийг гаргаад өгсөн байхад уяан тайлагдана гэсэн үг юм. Аа. Дулмаа яг нэг ик авчих шиг боллоо тэгээ Энэ нэг. харахуу дагаас салахгүй бол яадаг билээ. Эр хүний намбгүй гэж Должингийн хэлдэг ч үнэн юм шүү. Яг ик авчиж. Мань хүн бас бодно. Тийм. Идрээ маань байсан. Сууна гэвэл яадаг лээ. Би ч яах. Харин надтай сууна гээд энэ хүн амьдралаа эвдвэл хэрэггүй юм болно. Хамаг үнэнийг хэлсэн дээр. Аа, миний л Дулмаа. бодож. Чамтай яриа байна. Ярих нь чи мэдэж байна. За болго. Үгүй чи буруу мэдэж байна. Одоо Дулмаа Манайд очиж тухтай ярил. Яг суух хүн чинь бас сонголт байж болно гэдгийг ойлгох Тийм ээ, тийм ээ, тийм ээ. Бид нар яг ингэж сохорч яг нэг хүндээ төвлөрөөд юм. Энэ үед гэсэн бас хүмүүс Чамтай л суу. Аа, тэгээд ерөөсөө тэгээд байсан. Тэгээд бүр ингээ харж байхад нь харахгүй байна гэж үү хоёр. Аа, яп хийгээд ерөөсөө тоодгүй байсан тий. Хөшиг мөшгийг хараад. Аа, Дулмаа одоо сонголтын шаардлагагүй болчих баяр. Тэгээд хайч юу? Амьдрал цаанаас нь сонгоод өгсөн. Ертөнцид. Тэ. Юу энэ үед хоёр хүний нэг ор байдаггүй юм. Биш. Дарга байна уу? Тийм дээ шүү дээ. Тэр Энэ ч гэсэн байна гэлцгүй дээ. За. Нойрон дундаас л сэрлээ л дээ. Аа? Дарга. Цаан чинь Юу болов? Манай. Гал гараа юу? Үгүй. Манай зоо техникч. Ёо. Дарга дарга хов ярих гэж тэг бүр яарад ирж байгаа юм. Нээзийн өрөөнд шүн орж ирсэн л дээ. За ханта ханта али чи өөрөө явж үү за. Ерөөсөө нөгөөх нь ядаад бүр утас нуцаатай байна уу гэх. Эхнэр нь хайшаа. Яа нэг байц. Аа, ороод ирсэн чинь. Өө. Одоо. Үнсэлцэж шүү дээ. Нүдэл гарцгаа. За хоёр хүн орж ирээд бүр ингээ санд минь орж ирж байгаа тэр хоёр юу ч ухаан мэдрэлгүй үнсэлт чинь ийм хайр дурлал байх уу? Ухаан мэдрэлгүй хайр дурлал. Эрийг нас уулыг цастарнаа гэдэг болж дахь. Чиний нүдний хараа муудсан байна. Нүдний шил авч зүүн байгаа. Одоо ахин үнсэлцэж. Аа! Хагацаач. Honeymoon phase. Ямар их үнсэлцдэг. Одоо болно. Баяш. Доржээ, чи одоо арай дулаахан унт. Чи өнөөдөр нэлээд балгасан шүү. Явъя. Энэ хүний бараг архи гарсан байхгүй. Ирүүлсэн баг. За болох уу гэж. За сайн уу? Энэ жил наадмаар Ноцолдоно ноцолдоно. Зав байна уу? Чухал юм ярилцмаар байна. Ярь л да. Гэхдээ Дулмаагаар тоглож болохгүй хүн шүү. Хэрвээ Дулмаа гомдоовол би огт хүлээхгүй шүү, мэдэв үү? Юмыг урд нь ярьчихвал зүгээр байдаг. Би тэр хүүхэнд хязгааргүй их хайртай болохоор зөвхөн сайн сайхныг л хүснэ. Би тэр хүүхэнд хязгааргүй. Үгүй гэхдээ аймар нуруутай үг хэлж байгаа зү. Өмгөөл Ямар ядраатай нуруутай гэдэг. Үгүй олонний залуучуудаас ийм гарахгүй за энэ хүн гэхдээ юм уурлаж орлоогүй зүгээр яг хав тавьж явуулахаа аймар хүлээн зөвшөөрсөн. Тийм аймар хайртай болохоор аймар ингэж уурилж ингэж өөрийгөө шахаад байвал бас хэцүү лээ. Тийм архинд орж мороод явуул явчихдаг шин. Энийг очиж зодож модоо. Тэгээ гаргасан согтууд Үгүй ер нь бол аймар ирийн муу энд гэдэг үг шиг те яг ингээ очоо шууд эмэгтэй рүүгээ бас дайраад байдаг хүмүүс байдаг тий. Тийм зодож мод. Энэ учраас түнд муу юм битгий хийгээрэй гэж чамд сануулж байна. Муу юм хийвэл ард нь хамгаалах хүнтэй юм шүү гэдгийг бас хэлчихье. Эдгээр өвгөн чинь чамд бүх үнэнээ хэлье. За явъя. Хоёулаа манайд очъё. Дулам сүрэн бол шайлаа зал. Гэхдээ аймар хөөрхөн ингээд аймар юм хөөхнүүд үү? Чинь Мөн ч айхтар бол байдгийн байна да. Байдгийн байна да. Бидний айхтрыг ойлгодоггүй хүмүүс бас байдгийн шүү. Би ч Идрээ Дулмаагаа алдлаа гэж санаад баларч явсан шүү. Сайн гоё юм байсан. Ёстой л баларч Үнэнээ хэлсэнд чинь баярлалаа. Зүгээр зүгээр. Хэрэв чи баярлсан бол чамаас шаардах юм байна. Дуртай сонсъё. Нэгдүгээрт намайг эмэгтэй хүн гэдгийг хэнд ч битгий хэл. За, Дулмаадаа шилэхгүй. Тэгвэл хоёрдугаарт Жамцгоо Доржгоо хоёрын нүдэн дээр надтай барилдаад очиж өг. Эдээ. Ой бас хурдан эго. Чинь би чинь Сумын Арслан аймгийн заа хүн шүү дээ. Юу ч тэгсэн тэр. Тэнд аймар том бие тааж аймар нэм хөөрхөн хүүхэд юм дээ. Малгайгаа ингээд яг ичиж ичээс гэж байгаа те. Би чинь арслан хүн шүү дээ. Эдгээр та чинь дарга нар ирж явна. Хоёулаа нэг барилдах уу? За яах вэ? Эмэгтэй хүнд очих азанд муу байгаа даа. Зүгээр зүгээр. Чи угаасаа орондоо ороод тэгээд. Чи угаасаа ялагдана шүү. Доржээ. Тэр хоёрыг хаач. Үгүй. Угаасаа л ооч шүү дээ. Яа аав ээж хоёр мөн бит юу гэж. За охин чи мэдэгдэхээр битгий үсэрч очоорой. Гэхдээ дээр үеийн зодоонч гэж бараг барилдаан биш үү те. Барилдаан тэгэл Тийм. Ялснаар За, аслаа нэрээ бодон шүү. Э за яа дээ. Хамраас нь Аслан ч юм уу муухай унлаа да. Зоо техникч мөн сүрхийгүй ч шүү. Зодоон цус. Бас ч байж л хөлөө авахгүй болчлаа л да. Шууд хамар руу явах юм шиг. Шалтгаан мундаг биш. Би бол нэг хүний нэг хүүхнийг бол өөрийн болгох. Шууд л хамар руу явах. Тас тарнаа гэж. Нүдний шил олж авдаг. Энээсээ над 3 метрийг өгөөч. Энэ бол юм гоё. Бүр besties болсон байх шүү дээ тий. Хотуудын шопинг хийж яаж байгаа. Тий. Манай чи уурлаа. Тий. We are material girls. Дуламсүрэн хүүгийн гарт Дулмаа хүүхэн ч орж дээ. Дулмаагийн гарт Дуламсүрэн ч орж байгаа юм билүү яаж мэдэх вэ? Үнэ их журал бүр үнэхээр феминист хийж байгаа үгэл Аваагүй байхад авгай сайхан, алаагүй байхад үнэг сайхан гэхээр эрэгтэйчүүдийнхэндээ тийм байдаг юм чинь дээ. Сайхан л юм. А эхнэр ч гаргасны дараа. Ингэж Юу нэг л биш гэж. А тийм үү. А тийм. Чамд нэг нүдний шил. Хөөрхөн сэтгэлтэй юм ээ. Дулмаа чи эднээсээ болиод энэ залуутай суухгүй нэлээ. А тийм үү? Дулмаа ч азтай хүүхэн байна даа. Үгүй. Сайхан зогсож байгаа биз? Хээ. Би ч гэсэн ингээд Үнэ хямдтай мөртөө өнгө нь зүгээр юм. Хард суугаагүй байж үнэ хямдыг харах нь юу дээ? Надад бол энэ дээр юм. Амт суугаагүй байж үнэ хямдыг харах нь. Гэлгүй ахаа. Хоёр тал болоо. Мөчөөгөө өгч ердөө болохгүй. Эрэгтэйчүүдийн хувьд үргэлж довтолж явах хэрэгтэй. Оо шугаман чам шиг довтолсоор байгаад сүүлд нь довтлох зайгүй болчихвол яах вэ? Яа, энэ ерөөс ах эгч хоёрын зүгээр нөгөө нэг миний зүрх рүү 25 жил довтоллоо. Одоо ийм байгааг бодоход миний зүрх овоо зайтай юм. Хайртай юм нөгөө нэг юм. За манай зоотехник. Алмаар байгаа юм шиг. Өө шугаман чи утгаар маргааш хот руу явах боллоо. Зөвлөгөөнд очино. Тийм болсон уу? Сайхан хэрэг байна даа. Тийм байна дээ. Төмөр нь тэгээ захиа дандаа бичээ юм уу? Миний хайр яаж юм гэж юм гэдэг. Ерөөсөө асуухгүй энд өөрийгөө яаж болгож чинь гэж бодож байгаа Төмөрөө. Дулмаа гэж. Өөрийн болго. Дулмаатай суу гэсэн. Төмөрөө. За ижигийн би сайн бид дээ. Сайн сайн. Тулгамсраа. За сайн явж ирэв. Бид эмэгтэй нэг ажил Чи юу дэмий юм юм? Эсвэл нөхөр дагаад талийчих юм. Үгүй юм бол олон хүүхдэд дарагдаад улсын ажил нурааж орхидог юм. Миний шавь. Тулгамсран бид хоёрын санаа энэ талаар яг нэг таардаг юм. Хүмүүн ноднин жил нэг бүсгүйн тухай ярьдаг байсан дээр чи одоо хаана ажил хийж байгаа вэ? Үгүй юу, уул нь Архангай руу явчихсан юмсан. Одоо ч юм хаа явааг нь мэдэхгүй л байна шүү. Нөхөр дагаад талийчихсан байлгүй дээ. Өөрийгөө өстө муухай хэлэх юм. Нөхөр дагаад талийцсан байж. А би ч гэсэн Залууч нөхөр дагаад талийна. Шууд захирлаа чөлөө аль. Манай хотод байртай. Манайх хөдөө байртай. Би явах. Нөхөр дагаа явна юм. Максим ямар гоё юм бэ? Нөгөө нэг ивент. Ямар Йоо ёо. Юу гэ? Оюулаа гадуур жаахан явах уу? Тэгье. Э? Одоо уулзаагүй. Та гачаа гарахгүй. Үгүй. Та гадаа гарахгүй гэсэн үү? Гадагшаа гарахгүй гэсэн. Хоёр хүүхэд. Баталгаажуулна. Та хоёр нийлж дарвиад пятмя өгөөж хэрэг төв гарваа. Зүгээр жамцгаа. За явъя хөө. Э? Аа хайр зөгч дээ. Ма. Соёлтой Одоо ийм газар байдаг юм. Тэгээд бүр эхнэр авч өгөх гэсэн гэргүй аа. Манай аав ч Амар болчихсон Би ч өөр. Энэ гэхдээ нэг ийм Холливуудын ийм Тийм ээ нэг анимэйшн байж штэ. Аа, Betty Boop. А тийм. Тийм ээ, тийм ээ. Гэхдээ дресс нь амар шинэ л харагдчих. Ээ, гараад ирлээ штэ аав. Аа, хэлсэн дээ. Тийм. Гарч ирэхгүй гэчээд гарч ирээд байна. Одоо нэг яасан ч тэмцэх юм бэ. Одоо уугсны болиа наач. Э? Аа, тэр чинь миний хүү юу дээ? Хажууд нэг хүүхэн байна. Энэ аяд байгаа юм. Аав аа. Танилц. Дулам сүрэнгийн дүү. Дулам сүрэнгийн дүү гэж нэ. Дулам сүрэн чинь хүний ганц хүү гээгүй билүү? Тийм ээ. Үнэн. Айгүй сэргэлэн. Ганц хүү. Бидний дотроос ганц эрэгтэй тэр байхгүй юу? Надаа энэ хөшиг мөшиг аягүй гоё таалагдчих. Хаа ажил хийдэг билээ? Би юу? Үсчин. Үл шугамандаа үс засдаг хүн үү? Засдагч, хусдагч. Ийм адилхан гэж байх. Дуун хүртэл яг шүү. Амин шиг. Мэ. Ямар ч айдасгүй. За лифтээр гусна үстэй. Энэ шатны бариул мөр гоё юм бэ тий. Яа тий. Саад болох ёстой үстэй уг нь аль. Манай анх технологи ашиглаж мэддэг байсан бол яг шууд гардах байсан тий. Аха. Дааш лифт гэж мэдэхгүй. Би лифт бариул. Энэ чинь цаанаас эффект юм шүү зүгээр. Үгүй нөгөө. No policy дээр бас лифтээр явах юм. Хэд оны юм бэ? 60 энэ 63 оны үйл. Сүлт мод. Дуламсүрэн. Би бөглөр унтаж орхиж та оролдоо. Зүгээр зүгээр хөхөө, би чамд өглөөрт явна шүү л гэж хэлэх гэсэн чи хоол идсэн үү? Аль түрүүнд идсэн. Аа за. Унтаж амар даа хөхөө. Унтлаа л гэж хэлээ. Тийм зэрэгцээд сууж байна билээ. Лавл манай вэр болох хүндгээ. Шууд Дулам сүрэнгээр бодоод сүрэндэн хэлж байгаа Думаа Төмөр хоёрыг суулгачихвал зүгээр юмсан. Энэ ахын толгойд ерөөсөө хэнийг хэнтэй суулгах уу гэдэг юм бодогдоо. Адилхан станц гэж. За тийм. Манай би. Тий. Аккумулятор гэж. Орж болох уу? Аккумулятор гэж. Ор ор. Аккумулятор. Үсний засалтууд бол тэгэхдээ үнэхээр Сайн байна уу? Энэ үедээ гоё гоё үеж. Би ч ажил Би нэгдэлтэй нэг цахилгаан станц гуйж явна хөө. Тэгвэл бас хурдан ч бас анаас Үнэнийг хэлэхэд одоо манайд ганцхан ширхэг байгаа. Захиалсан станцууд маань ирээгүй л байна даа. Ганц байгаа гэдгийг чинь чи мэдсэн л дээ. Таныг зөвшөөрвөл өгч болно гэж байна. Тэгээ бариг шахалт явсан. Хүмүүн чи чинь манай нутгийн хүүхэд гэв үү? Биш ээ биш. Ахаа ямар ч арай алга. Дулмааг оруулж чаач. Аа. За яав. Үгүй. Хүнээс чи юм салгаж мөн болдогсон. Энэ охиноос ч болдоггүй юм байна. Би нэг ороод үзэх үү? Залуу эр хүн байна даа. Бас л боддог бодол. Залуу хүн гаргүй гараад өөр болж юу магадв. Энэ тактик ер нь одоо ч хэрэгждэг байхаа тий. Тэгэхээр олон сум нэг гоё залуу. Дулаансэрээ. Бодоод үзэлтэй. Хүүхэн шиг царайтай. Зөвлөгөөнд ирсэн. Би чамайгаа мөргөж ярьдаг юм. Чиний захыг хүлээж аваад хэлээ хийсэн. Чи ганцаа давсан байна үү дээ. Би чамайгаа жигтэй хийх санасан. Йоо. Тэгэж хэлээд. За энэ чи юу болж байна? Юу болов? Юу болов гэж. Наадах чинь би өөр хүн хадгалж байгаа. Задарсан гэдэг чинь энэ Энэ цэцгээ бид нар чинь нэг ангид олон жил болсон. Бүр дотны нөхөд. Дотны нөхөд бол дотны нөхөд чиг л уулзна биз. Хартай. Дуламсран би чамайг арай өөр хүүхэд байх гэж бодож байсан юм. Ерөөсөө нэгийг үзээд нөгөөг мартдаг завхай эрэгтэйчүүдэд үнэн голоосоо дургүй. Завхай. Чи хоёр их нэртэй болохгүй юм бол ингэж марзагнаж байхаа татвал дээр байхаа. Үнэ үнэ. Тийм шүү Жанцгүй. Манай нөхөр Дуламсүрэн бид гурав чинь ёстой сайхан нөхөрлөдөг улс байхгүй юу? Стантай хүүхэн байхгүй боллоо. Ой чи бас нөхөртэй хэрэг үү? Нөхөртэй байтугай хүүхэдтэй. Тийм. Одоо шууд Май та үүнийг нэг зохиод өгөөч. Үнээр нь шүү. Тэлнэ тэлнэ. Үнээр Чи чи нөхөртэй. Энэ Дуламсүрэнтэй ямар ч холбоогүй нүний юм бид дээ. М? Анх бол нөгөө нэг ажил Би танд нөхөр таны өмнөөс хүүхдээ ч хардаад танилцуулж болно. Таны өмнөөс бид хардаад өгье гэдэг ажил хийж. Би хардаад өгье. Хэрэггүй. Зах мэдэрээ. Битгий марцганаад гараа. Дундаа. Тийм адилхан юм уу? Бузар адилхан. Буз. Тэр нь та нар бол огт ялгахгүй шүү. Бузар. Би ч харин нэг муу юм ялгаад байгаа юм аа. Хүүтэй минь сайн үнэн юм уу даа? Тэр үнэн болно. Уул шугаман үнэн шүү. Даржаа. За чи энэ нэг авгаад байгаа. За. Энэ нүдний шил. Амар хөөрхөн. Баярлалаа. За чи энэ нэг зүүгээд нэг эрэм хоёр хүнийг нэг ялгаж харж сурдаа. Аль яваад ирэхдээ за энэнийхээ аваад юм авчих. Би нүднээс зүг юм гэсэн шүү. Доржийн хараа чи ийм муу юм уу? Чи ямар сайн да эрэгтэй эмэгтэй хоёр хүнийг ялгахгүй. Аль? Ах нь тийм сайн хүн байгаа юм. Дулмаагийн арга чи ийм уу? Миний хүү чинь Ганцхан жаахан зөрүү тэмгэн. А гэсэн чиг хорыг хороор дардаг гэж ардын цэцүүг байдаг шүү дээ. Миний хүү хэзээ ирэх гэж байна. Удахгүй. Дуламсрай. Эрэгтэй хүн шиг. Ой. Ой. Юу болж байна? Чи одоо анхны гээ хосод уу? Ах бүр нэрээ ёо. Үнэхээр өрөвдөж байна уу? Яа. Шил зүгээд ч үнэхээр барахгүй байж штэ. Энэ их гүлээ. Йоо. Үгүй бас. Хачин юм аа. Би мөн нилээ юм үзсэн. Тэгэхэд хоёр эрэгтэй хүн тэврэлдээд үнсэлцэж байхыг үзээгүй юм байна. Ах манай үед амьдарч байсан бол тий. Бүр Би бас буруу харсан юм болов уу? Юу болоод байна юм? Хорвоо дэлхий юу вэ? Хүн байх ээж гарлаа, хоёр эрэгтэй хүн үнсэлцэж гарлаа. Айгүй гайхан баг Аа, байна. тойрч. Үзэн ядах нь бага байна тийм. Ямцаа. Аа. Хоолоо идээд яваа. Яа ингээд Үгүй чи юу болоод байна? Би яагаад ойлгохгүй Тийм, тэгээ ямар реакшн гаргах вэ? Тэгээ ингээд Дарга. анх удаа ингээд хараад байна. Та хоёр эрэгтэй хүн тэврэлдээд үнсэлцэж байхыг үзсэн үү? Юу? Йоо. Үгүй чи юу яриад байна? Дарга. Та хоёр эрэгтэй хүн тэврэлдээд үнсэлцэж байхыг харсан уу? Тэгэхдээ бүр хушуун дээрээс нь шүү. Хоёр эрэгтэй. Хушуун дээрээс. Тийм ээ тийм. Хушуу. Сая Дуламсүрэн Төмөр хоёр үнсэлцэж байхыг би харлаа. Аа, мөн. Юуны чинь Дулам сүрэн байх вэ? Думаа шүү дээ. Уул шугаманд өнөө манай Гэхдээ яг бэр болох Думаа ирж шүү. Яг энэ байдлаас үүдээд нөгөө нэг Danish girl гэдэг шиг болчих юм бол яа. Дулам сүрэн байсан. Би нүдээр Ах бас л тэгэл. Одоо хоёлаа аав ээжд очиж хэлье. Үгүй. Би зовоод байна. Ааваас чинь Энэ гоё үг шүү дээ. Тэр яадгийг зовоод байна. хэлье. Тэгвэл утсаа солиод ирье. За тэг. Тий, ингээ ингээ тэгэнгүүт одоо ерөөсөө хүн юм хэлээд үгүй. Туршилгаа авъя. Зовоод байна. За. Айгүй гоё гоё хэллэг сурах юм байна тийм. За чи одоо энэ хүн гэр яах нь? Шинэ гэр барина. Аа, ятгаж чадлаа ш тэгвэл утсаа солиод ирье. Ой. Эдрээ бүр өнгө цус ороод ах юм За аа тий. хэнтэй. Дулмаатай. Хайртай хүний өөрийн болгоцсон чинь бүр glow up цаашаа болоод. Тийм ятгаж хаа байсан юм? Энэ одоо сайн ханил буюу. Үнэн шүү. Улмаас хоёр одоо удахгүй хуримаа хийнэ. Харин Долгоргой Байр хоёрын авъя, хуримандаа оръё. Юу? Тэгснээ зурдаггүй нас. Баржээ. Хоол идэх үү? Тэр хөөрхөн. Баржээ. Чи эмчид хүн ингэж байгаад галзуурчихдаг юм гэдэг шүү. Тухай бай. Галзуурах гэж байгаа хүнд чи галзуурах гэж байна гэж хэлж болдоггүй юм байлээ. Өлсгөлэн Би ууртай би эрүүл байна. ч гэсэн байсан байна. Тааж байна. Дулам сүрэн Төмөр хоёр суух тухайгаа хэлэх гэж та нар дээр ирэх гэж байна. Шээ тэр чинь дүү нь нэр нь Думаа. Биш ээ. Дулам сүрэн. Оч тэгээд хоёр эрэгтэй хүн гэрлэх болоо юу? Чи Зоож алах гэж. Аа за болдоггүй билүү. Гээл дарк хийгээд нас. Эмэгтэй хүн юм аа. Хэрвээ зоотехникч Дулам Нөгөө сүрэн эмэгтэй хүн байсан бол худгийнаас авчлаа. уул шугамандаа би нэгдлийнхаа бүх эрэгтэйчүүдийг тийм эмэгтэйчүүдээр солихоос буцахгүй. Би. За тэр. Анхаас аймар хурдан дүрнэ. За тэр чи Думаа Төмөр хоёр л байна шүү дээ. Би ч нэг муу юм ялгаад байдаг юм аа. Аа Ийм л адилхан амьтад байдаг юм байх. Малтал. Шүү. Би Думаа гэж дулам. Манай хүн ч юм бас аймар гоё. Манай хүн гэж бас body тий. За яа. Тэ айгүй угаасаа Аа яа зүгээр хичнээн адилхан гэсэн би ч нэг муу юм ялгаад байдаг юм аа. Үнэн шүү аав аа. Думаа гэж хүн байхгүй шүү дээ. Манай зоотын Надад ямар ч дүү байхгүй. Аавыг зүгээр тэнэгтүүлсэн байдаг юм сте. Талаж малажнууд бус юм хүүхэн загварлаг байсан юм шүү. Яг Миний нүд чи овоод юм байна. хотын хүүхэн байна л даа. Энэ хогоор явдаг. Тийм хажуудын нөх юм билээ Дулмааг харахаар Думаа байхгүй болж. Тийм манай хүн бол Дулам сүрэн бэр минь болж явах шиг дээ. Тэгвэл Ой. ямар сайн. Шилийн метр метр байж. Тэ. Эдрээ тэ цаана тэгтээ юу гэдэг яг нэг юм кино үзэж байгаа юм шиг ингэ. Идэр. Эхнэр бол бүр Бүдэлгүй амьтан. Нөхцөлөө Уул сайн шугамандаа хүүхэн хүн Тийм болоод ээ, ирж тийм ээ. байхад Энэ бас муу тэгээд байж тэрэнд ойчиж байна. Бусд нь ойлгоод Нэгдүгээрт байгаа. би тэрүүнд чамд ланс. Уул анус. Хоёр дугаарт бүлэг боловч мэр байдаг л болтой. Үхээ та. Чи бас тэгээ хууралцаж явсан хэрэг байх аа? Үгүй эхэндээ ч би хуурагдаж ил явсан л даа. Дунд үеэс нь эхлээд хуурах ажилд нь оролцсон. За маа. Нэг аваарай. За. Яв. Дулмаа. Дарж. Нааш. Харин би оролцсон. Би чинь Дулмаатай хайртай. Чи бас хүүхэн юм? Арай биш үү. Наацгаа явж хосоо. Тийм. Яа яа. Дулмааг алдахгүй л байвал юу ч яах вэ? Таныг тархидаг юм уу? Боржгоо Жанцхан хоёр бол яамаа байна. Ой ой. Ийм гогшиг хүүхэн гэж байна. Тэ наадах чинь. Мэдлээ. Хусуу. Араас нь өөрийнхөө асуудлыг ярьж. Өөртөө итгэв. Өөртөө хүртэл эргэлзэж байна. Энэ яа Этэн хүүхэн үү? Ахын хамрын нүхтэйс арай том уу? Аймар сартгар юм байна шүү дээ. Одоо сая ингээ харсан чинь. Тийм. Бүр аймар том шүү дээ. Өөрийгөө гараад. За маань бичсэн байгаа тийм за. Ээдээ энэ За өөр хэлэх юм бол Ямар юм хэлдэг юм. Ингээд үзээ дууслаа. Дараагийн үзүүлмээр байна. Дараагийн бол юу л алаагүй байгааг хуваагаад идчихлээ. Дараагийн гэхдээ тэгээ хоёулаа ерөнхийдөө жоо ийм хөө монгол кино үзнэ. Харин тийм. 7 хоног биш ээ. Биш ээ, аман уур биш ээ. Хөө би нэг кино бодож тань руу нүд явна үзэх үү? <gasps> Тэгэл та уйлээ л да. Хоёулаа аймар уйлээ те. Би чам аймар уйлж үзүүлэх үү гэдэг. Би энэ шээчих үү гэдэг шиг. Яах гээд байдаг юм бэ? Шээж үзүүлэх. Боли.